За, өглөөний 5 цаг болж байна. Елена мужийн Моррист Costco дээр ачаагаа буулгачаад одоо truck stop дээр нүүр гараа угаах гэж явж байна. За, манайхан ингээд шөнөжингөө сайхан дуг нойронд дугжирдаг байгаа шүү. За, манайхан сэрээд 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 яас их унтдаг юм бэ? Нойрноос морой, чөмгөнөөс хутгаа ачаа мачаага буулгадаг юм уу манайхаа? Яас их унтж байна. Унтаад байна, унтаад байна. За, ингээд truck stop ерөнхийдөө цасаа олигтой цэвэрлж чадаагүй. Ингээ мөстөө ингээ байж байна. За, ингээ манайх ингээд машина ингээд халаа гураа ажиллуулах нь ажиллуулад, нормалтад нормалтах нь нормалтад ингээд манайх ингээд унтж байна. За, юм. Яа, энэ хоёр мондгор бондгор чинь ус хадгалдаг сав байгаа. За, манайхаа сэрээд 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 сэрээд.